Сайн байцгаана уу? Сайхан үлсгэж байна уу? Баян хотын нутгийн ахын дүүс зон олон минь ээ. Та бүхэндээ Улаанбаатар хотод суугаа. Баян хотгчуудаа төлөөлөн ирж буй модон хонин жилдээ элгээрээ энх амгалан байж, төрлөөрөө төвшин амгалан байж, адуу малчин араа будаа шиг өсөж, буян ишиг чинь бодоо тариа шиг аривдлан үлзий дэмбэрэлтэй ерөөлийн хадаг өргөн барья. Ингээд амар мэндийн хан эдний зодголгод бүгдээр хөрөлдсөн эрхийг өрж байна. Сар шиндээ сайхан шин дээрээ. 17 дугаар жарны модон хон жилийн амар мэндийн хан хинти сар шинийн их золголт шашин урлагийн зэнгүн хинти нутгийн зон олон та бүхнийг хүрэлцэн эрхийг өрж байна. Золголт Монгол бүхийн өргөөнд шинийн эсний бэлэг цан өдөр буюу 2015 оны 2 дугаар сарын 27-ны 18 цагаас зэнгүнд хинти аймгаас тодрон гарсан хотол туйлгаад лам хувиргууд модон хон жилийн бүх заслыг хийж хэмэр лундааг сэргээж ном айлтгаас гадна хинти нутгийн уран бүтээлчид оролцсон. Ерөнхий зохион байгуулагч Хинти аймгийн нутгийн зөвлөл, хамтран зохион байгуулагч Улаанбаатар хот дахь Хинти аймгийн залуучуудын холбоо B&B Entertainment билетийг Монгол бүхийн өргөөний касаар. Хан хинтийчүүд та бүгдийг Урьж байна. Сар шиндээ сайхан шидээ.